Бид сүрийн өвчнөөс яаж сэргийлэх вэ? Сүрийн өвчнийг үүсгэдэг нян нь гадны орчинд маш төсвөртэй, хасах 1-ээс хасах 40 хэмд 50-аас дээш жил амьдрах чадвартай. Маш удаан хуваагддаг бөгөөд харанхуй, чиглэг, битүү орчинд илүү их үржих дуртай байдаг. Тиймээс ажиллаж амьдарч байгаа байраа тоос шороогүй цэвэр цэмцгэр байлгах, байгалийн гэрэлтүүлэхтэй агаар чулалт сайн нөхцөл бүрдүүлэх. 7 хоногт доод тал нь 7 цаг цэвэр агаард нарны шууд гэрэлд байхыг эрмэлцэх нь сүрээгийн халдвар авах нөхцөлийг бууруулна. Эрүүл хүн сүрээгийн халдвар авахаас сэргийлж дархлаагаа судруулахгүй байх. Тэжээллэг хоол хүн сэргийлэх. Ажил амралтаа зохицуулж ядрахгүй байх. Өрөө тасалгаандаа байнга агааржуулалт хийх. Арих тамхи зэрэг хорт зуршлаас татгалзах. Харин сүрьеэтэй хүн эмчилгээгээ бүрэн төгс хийлгэх, эмчийн хяналтанд тогтмол байх, ханьяаж найтайхтаа ам хамраа дарах, амны хаалт зүүх, гэр бүлийн гишүүдээ сүрьеэгийн урчлын сэргийлэх үзлэгт хамруулах хэрэгтэй. Сүрьеэ эдгэрдэг өвчин.